Бодлогын байнгын орооны хуралдаанаар тус тус уурчлан зөвшөлдсөн зээлийн хэлцээр соёохон батлах тухай хуулийн төслийг Монгол Улсын засгийн газраас 2019 оны 6 сарын 14-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлснийг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын ороо 2019 оны 9 сарын 12-ний өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Хуулийн төслийг хэлцэх үед Улсын хурлын гишүүн Жэнх Баяр дасан зохицох чадвар бүхий хот гэж ямар агуулгатай 100,000 айлын орон сууцыг хаана барих, газар болон бусад зохион байгуулалтын асуудал шийдэгдсэн эсэх, эдгээр орон сууцыг хэн ямар үнээр барих талаар Улсын хурлын гишүүн оюун даар төр бүх асуудалд оролцохгүй дэд бүтцийн асуудлыг шийдэж өгдөг байхаар менежмент хийх боломжтой эсэх талаар Улсын хурлын гишүүн Батэрд нь Улаанбаатар хотын агаарын чанарыг сайжруулах хөтөлбөр төслийн хүрээнд ямар ахиц үр дүн гарч байгаа талаар тус тус асуулт асууж хариулт авсан. Хуулийн төслийг хэлцэхэд Улсын хурлын гишүүн Бадилхан төслийг дэмжиж байгаа талаар Улсын хурлын гишүүн болд төслийг зөвшөөрсөх үед Улсын хурлын гишүүдээс гаргасан саналыг хэрхэн тусгасан талаар эргэж танилцуулж байхад анхаарах, эко яармаг төслийг энэ зээлийн хөрөнгөөр санхүүжүүлэх боломжтой эсэх, Улсын хурлын гишүүн Жэнх Баяр төр хувийн хөвшөлтөд зэрэгцэн ажиллах буруу цаашид зохион байгуулалтын асуудалд анхаарах шаардлагатай талаар тус тус үг хэлсэн. Хуулийн төслийг байнгын орооны хуралдаанд оруулсан гишүүдийн олонх дэмжиж соёрхон батлах нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ зээлийн хэлцээ соёрхон батлах тухай хуулийн төслийн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын орооны санал дүгнэлтийг хэлсэн уг хуулийн төслийг батж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.